Тэгээ одоо төсөв дагсан 20 хэдэн хувь өөрчлөлт орж ирнэ гэдэг чинь ер нь л самарч байна шүү. Тэгээд энийгээ бол зохицуулаад явъя, сайн сайхны төлөө явъя, бүтээгээд явъя гэж байна. Тэгээ энэ хуулиудыг чи хараад байхад орон нутаг гэж юм байхгүй болчихлоо. Монгол улс чинь өргөн удам нутагтай, цөөхөн амтай. Улсын их хурлын 76 гишүүний чинь 52 лөө 54 нь орон нутгаар сонгогддог. Тэгээ энэ хүмүүсийн цаана байдаг их ашгийг энд гаргаж ирээд хилэнгүүт тэгээ орилоо чарлаад хашигчаад үг хэлүүлэхгүй. Тэгээ одоо дангаараа явлаа гээд 16-аас 20 онд 65-улаа 20 оноос хойш одоо ингээд бүхэл хуулийг дураараа дурыг дун чумгаараа найгаад сайндаа хүрчихсэн хаана байна? Тэгээ одоо энэ зөвшөөрлийн тухай хууль гээд яг үүндээ газрын хууль чинь эгээ зөвшөөрлийн тухай хууль болохоос дээшээ датагдана гэдэг чинь дээд дарагаасаа доод дарга зөвшөөрөл авна л гэсэн үг байна. Дахиад зөвшөөрлийн тухай нэр нь өөр болохоос тэр чинь зөвшөөрлийн тухай хууль гэсэн үг шүү дээ. Бараг л. Ер нь аливаа зовлон гитлий гэвэл тухайн хүнд нь тухайн одоо багт нь тухайн суманд нь үүрүүлж ийж л гатлан дуулна гэсэн. Жишээлбэл гэр бүлийн маргааныг хэм шийтгэх, багийн дарга шийтгэх юм уу? Сумын дарга шийтгэх юм уу? Гэр бүл өөрөө л шийднэ үсттэй. Тэрэн шиг тухайн суманд байгаа тухайн аймагт байгаа нутаг дэвсрийнхаа хаан дахин төлөвлөлтийг хаан гэр хорооллоо байгуулах юм. Хаан одоо орон сууцаа барих юм. Энэ асуудлуудыг одоо ингэ төвлөрүүлэн датаж айгнтл гэж тэрний даргаыг босоо томлно би мэдчихэв. Мэргэн шиг мэдчихэв. Тэр босоо томлсон хүн сэргийн командор ажилддаг. Танаа намын тогтолцоо тийм шин. Тэгэд дээшээ нэг бичиг явна. Хавар 4 сард явна. Ирэхгүй. 7 сард бүтээн байгуулалт тийч зөвшөөрөл очиог юм чин тухайн үйл ажиллагаа эхлэхгүй. Айгуул намар очино. Ингээд шат амжилгууд нэмэгдэнэ. Энэ нөхцөл байдлыг яриа л гэж байгаа. А тэгэхээр ер нь одоо нэг ийм үндсэн хуулийн концепц байна. Нотгийн өрөө удирдах асыг бол дөндөө байхгүй болгоод авчлаа. Хуруу, хумс, шүүдмүүд, нүүдмүүд байхгүй. Одоо айгуул би дээр хэлсэн орон нутгийн сонгуулийн хуулиар айгуул аймаг нийслэлийн иргэдийн хурлаа барихгүй таныг гитчихэд. Тэгээ энэ болгоныг хэлэхлээр хэлсэн болно. Ярилцсан ихлээр ярилцахгүй. Ер нь одоо сөрөг хүчин парламентийн засаглал гэдэг чинь харилцан ярилцж ийж ойлголцож ийж явах хэрэгтэй байгаад. Тэгээ энэ 11 хүний гэрэнгүүт 60 далаараа ирээд боорлчих. Тэгээд тэрийг давах гээд арай чанга дугуурнгуут одоо орилсон чарлсан болно. Дугуй байгаад болохоор айжин гэж бодоод байдг юм яа. Тэгэхээр энэ зөвшөөрөл гэдэг өөрөө авилгал шүү дээ. Эрт дээр үеэс зөвшөөрөл өгнө гэдэг чинь тэр нэг хүнээс зөвшөөрөл авна л гэсэн үг. Тэрийг авахын тулд гуйна. Өхгүй л яах вэ? Дахиад гуйна. Дахиад өхгүй л яах вэ? Жижиг авилгал өгнө. Дахиад хөдлөхгүй л яах вэ? Том авилгал өгнө. Ингээд омс гутлаас нь гардаг нөгөө олон тэр юм доллар тэр нь явсаар ажгаад 40 их найд хүртэл хулгай өөр дээр л ордог шин. Ийм мэтлэн өдр болгон цаалт болгон дээр ч үг хэлээд байж чадаа шүү. Тэгэхээр нөхцөл байдал хүнд байна. Төсөв мөнгөн дээр хурдан шуурхаа явъя. Ингэнгүүт төсөв дагсан хуулиар нодон танаар шатар сайдын оронтой оруулж авчирчаад өнөөдөр засгийн газрын бүтцийг хийчихсэн шүү. Бүхэл бүтэн шатар сайдыг төсөв дагсан хуулиар үйлдвэрлэж